За 3 минут шууд өгч инж болно шүү. Миний минут гасагдаад идэв билээ. За ингээд нөгөө ээлжтэл попрол гэж хэлмээр байна л да би. А. Ер нь баг одоо ламбардаар үйлчлүүлж байгаа, ламбардаар ингэж үйлчлж байгаа ийм байдалд оролцсон ийм нөхцөл байдлыг бий болгосон биднэр л буруу л та. Ялангуяа ирэх барьж байгаа Монгол ардын намын буруу байхгүй юу? За яг хөө гişүүд ингээ хуй санаачлаа явж байна. Эдний санаачлагыг ойлгож байна. Альхоор л одоо энэ нөхцөл байдлыг сайжруулахыг хүсэж байгаа бах. А гэхдээ хандж байгаа хандлага нь энэ хууль нь эргээд буцаад үр дүн эсрэгээрээ үйлчлэх тийм магадaltaй. Тэгээ баг одоо ламбардын хүү 2-3% хооронд байгаа бах сарын. Энэ 3% гэдэг нь арай жилийнх биш үсттэй болох гэж байна. Тэгвэл их сайн л байна. Тэгээд угаасаа намын мөрийн хөтөлбөрч орцсон байгаа. Энэ иргэний хувьдаа та нар зээлийн хүү 1% байна гэдээ оруулчихул яасан. Ингээд хоёр хооронд дутуу юм хийж хахаар. Ийм боломжтой юу? За ламбард бол өөрийнхөө мөнгөөр өөрөө ажиллаулж байгаа хүн байгаа шүү дээ. Энд бол олон эрсдэл үе. Тухайлбал одоо хулгай зүйлийг аваач тавьдаг. Тэгээ тэр мөнгийг угаагаад авчдаг. Ийм нөхцөл байдлыг зас залруулахлаар бодсон уу? Яг одоо ламбардын хүү ямар байна вэ? Тэртээ тэргүй байгаа ямиг одоо энд баталж байгаа маягтай те. Ингэж яг шаардлага байгаа мó. Зүгээр л наатах 1% болгочихлоо та. Ялангуяа тэр иргэний хөлдөө оруулчвал тэр өдрийн зээлмэйл ч одоо 1% болчихно. Тэгээ харъя. А банк ус банкны салбарыг сайжруулж байгаа ярьж байгаа гэл ингээл яриад тэр 3 гишүүн зүйл яваад тахш байгаа. Сүүлдээ 3 лоуэрчэн болоод дуусна уу яасан? Банкнаас баахан мөнгө төрөө аваад. Одоо энэ банкн дээр чинь цугларцсан 7.6 их 80 төгрөг байна гэж байгаа. Та нарын төрүүний гаргасан бас нэг тогтоолын чинь үр дүн ингээ гарч байгаа байхгүй юу? Хинч тэр мөнгийг гаргаж аж ахуй нэгжид хүмүүс өх шаардлагагүй болсон, өгч чадахгүй болсон. Ер нь манай банкас одоо зээл авч байгаа хувь хүн компан аж ахуй нэгж бол бараг л өөрөө зээл авах шаардлагагүй гэдгээ нотлох хэмжээний юм өгч зээл авдаг шүү дээ. Яг бидний нэг амьдралын өнөөгийн нөхцөл байдал байгаа байдал ийм л байгаа юм л та. Энэ талаар одоо зас залруулах судалгаа юм хүм байна уу? Тэгээ эргээд энэ хууль ч одоо яаж үүсдэг ямар байдал арах юм бэ? Тэр нэг 7 сарын 1 гэдэг л яриад байх юм. Цаашаа нэг мөсөнд юм хиймээр байх юм. 7 сарын 1-ээс цааш юу болох юм? Наа нь юу болох юм? Энэ ята тийм шидтэй тоо юм уу? Ямар очихтай юм? Вакцин жуулт хийгдчихэнэ л гэж. За нөгөө талаар хууль зүйн талаас энэ хуулийг бол хууль зүйн талаас ЖЭЦХ Батар гүшүү эдийн засгийн талаас бол болгон туяа гүшүүд нар ажилласан. Тэгээд жамын орлогын зөвхөн Батар гүшүү хууль зүйн асуудлууд болгон туяа гүшүү эдийн засгийн асуудлууд нар. Тэгэхээр Гамбат гүшүүнийг бол сая буруу ойлгоог бол сонсоход одоо 1% хүртэл болох хэрэгтэй шүү дээ гэдээ яриад байгаа шүү. Одоо бодит амьдрал дээр бол цаашдаа бол улс орны эдийн засгийн нөхцөл байдал зөв өдрөлтөө орвол жилийн одоо ингээд 1% байхад жилийн 12% бас хэтрэхгүй байх нь бол буруу биш л дээ. Одоо бидний ярьдаг юм шүү дээ банкны зээлийн харилцааны асуудал дээр. Энэ ер нь бол манайх банк санхүүгийн реформ хийх гэж асуудал яригдчихэж болохгүй шүү дээ. Банкн дээр болохгүй байх, банк бол санхүүгийн байгууллагуудын энэ зээлийн үг асуудал байж. За ер нь шулуун хэлэхэд энэ Монгол банкнд ажилладаг олон хүн банк бол санхүүгийн байгууллагууд дээр хувь эзэмшилттэй ард нь байдаг гэдэг яриа бол би авилахтай тэмцэх газарч зарим мэдээлэл ил болгоцсон. Энэ асуудлаар бол алхмууд хийгдэх ёстой. Их хурл бол банкнаас эхлээ ажилла хийж. Банк бол санхүүгийн байгууллагууд Монгол банкны асуудлын хүрээнд дараа дараачийн ажлууд хууль гарсны дараа яригдан ярих ч болно. А бидний энэ ламбардны асуудлын эднэр дээр бол энэ хууль зүйд бол тэр таны хэлдгэрийн гэрээний өс чөлөө тарилцаа багхгүй. Зээлийн үгээр харилцсан тохирч одоо тогтоох энэ иргэний хуулийн зарчим чөлөөт. Тэгэхээр энийг мөрдөхгүй бодит амьдрал дээр 50-80% доогуур үнэлээд байна. Гэхдээ энд нэг зүйлийг бас хэлье. Ламбардууд маань дандаа муу байж байгаа шүү. Зарим нь хүүгээ тэгэлсэн ламбардууд хүртэл байна лээ. Хүүгээ багсгасан ламбардууд байгаа. Хамгийн гол нь эдгээр чинь ихэвчлэн 7-14 оны хугацаатаа эсвэл өдрийн зээлүүд өгөөд тэр нь 7-8% хүрч байгаа тийм явдлууд байна. Энийг бол явцын бол бид нар үзээд харсан. Тэгэхээр энэ хөвднэс нь бид хязгаарлалт хийгээд байгаа юм аа. Тэгэхээр та өөрөө бодлоо та тийм ээ.
3 оны хугацаатаа өгөөл одоо 5-6 хөвгөөд ингээ өгөхөд хэд болох вэ? Чи амар ашигтай хурдан богино хугацаанд эргүүлээ. Тэгээ богино хугацаа байх тусмаа тэр чин дараа нь юм зарах юм алдах магадлал нь өсөж байгаа хэрэггүй цаад утгаараа өсөлт. Болон төяг шүүнийг үү. За гамт гүшүүнээ иргэний хувь шиг мэдээж том хувьд энүүнийг одоо зээлийн хүмүүс шууд суулгаад өчөж бол болохгүй хаа. Мэдээж энийг бол бид нар ойлгож гээ нэн өнөөдөр бид нар зах зээлийн эдийн засгийг ардчилсан нийгэм дотор аль болохоор ямиг зах зээлийн жишгээр нь явуулах хэрэгтэй. А гэхдээ нөгөө талаараа мэдээж зээлийн хүүг бууруулахын төлөө өнөөдөр бид нар улс их орон бол ажиллахгүй бол өнөөдөр зээлийн хүн өндөр байгаад манай баялаг бүтээгчид бизнес эрхлэгчид иргэдийн амьдрал бол өнөөдөр өөдлөхгүй байгаа нь бол үнэ. Бидний санаа зовоод байгаа зүйл нэг юм бол одоо энэ ковидын нөхцөл байдал битгий хил жирийн үед ялангуяа энэ одоо иргэний хуулийн бүр зүйл заалтууд чинь энэ ломбардны үйл ажиллагаан дээр зээлдэгч нар дээр үйлчлэхгүй байгаа байхгүй юу? Үйлчлэхгүй байгаа. Иргэний хуулийн 232-ын 6-аад жишээлбэл алдангийг 0.5%-аас хэтрэхгүй байна гэж заагаад өгсөн байхад энэ бол баг үргэлж гэрэн дээр ер нь зөрчигдөж байгаа юм бил. Үргэлж баг зөрчигдөж байгаа. 232-ын 4 дээр анзын торгул алданг гэсэн төрөлтэй байна. Анзын нийт дүн гүйцэтгээгүй үүргийн үнийн дүнгийн 50%-аас хэтэрч болохгүй гэсэн. За энэ бол баг ихэнхдээ л бас зөрчигддэг. Тэгээ үнийг хэлээд яг одоо хэд хэдэн гишүүд хэж нэггүй энийг ингээд цогцоолох гэх юм бол одоо юу нуугдмал байдал руу орчих юм биш үү гэд. Энэ архны онцгой албан татврыг нэмэгдэх дээр ч гэсэн яг л тэгдэл дээ. Хэрэв онцгой албан татвар нэмчих юм бол архны үнийг өчих юм бол хууль бас болчих юм биш үү гэд. Дэлхийн улс орон болгонд л тодорхой зохицуултуудыг янз янзын хуулиар санхүүгийн хөшүүргүүдээр хийх гэж оролддог. Тэглээгээд одоо муу юм дэлгэрчин гэдэг зохицуултыг бол хаяхгүй одоо зохицуултгүй хаяч бол угаасаа болохгүй. Нөндөр бид нар 1000 ломбарднаас түрүү хэлсэн татвар төлж байгаа нэг 20 гаруй хувийг нь бид нар мэдээж одоо нэг төрөнд бодож авч үзэх хэрэгтэй. Гэхдээ нөгөө талаараа одоо албан бустойгоор эндээс 400 гаруй мянган хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах нь бас нэн чухал болчиход байгаа юм. Өнөөдөр яг зах зээлийн механизм ажиллахгүй байгаа үед дэлхийн хамгийн өнөөдөр либерал эдийн засгийн Америк, Англи хүртэл энийг тодорхой хэмжээний зохицуултуудыг үл хийж байна. Үүний дараагаар таны хэлж байгаа тэр тодорхой бүр энэ үйл ажиллагааг зохицуулт. За гişүүд асуулт асууж хариу